Эрхэм үзэгчдээ та бүхэн сайн байцгаана уу? Сайхан тусгаж байна уу? За ингээд тойм тайлбар нэвтрүүлгийнхаа шинэ дугаараар та бүхэнтэйгээ учран залгаж байна. 2022 он гарснаас хойш бол дэлхийд дахинд одоо цар тахал, дайн дажин ингээд маш их гүнзгий одоо ховролд ойрчуулталж гарч байгаа энэ нөхцөлд дэлхийн томоохон бүс нутгийн байгууллага болсны хувьд Шанхай хамтын ажиллагааны байгууллага одоо ямар шүүхэн хандлагатай байгаа вэ гэдэг нь та бүхэнд одоо сонирн байх болов уу. За ингээд энэ мөчөд одоо бяцхан түүхийг сохиж эргэцүүлээд ярих гэж бас бодож байна. Ингээд Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэдэг одоо жоохон ямар байгууллага вэ? Хизээ байгуулагдсан, ямар учраас байгуулагдсан гэдэг асуултууд одоо гарч ирж байгаа л да. Ингээд Шанхай хамтын ажиллагааны байгууллага бол 1996 онд Шанхай 5 гэж байснаас 2001 онд Узбекистаныг оруулаад Хятад, Орос, Казахстан, Кыргызстан, Тажикстан, Узбекистан гэдэг ийм 6 орн нийлээд одоо Шанхайд ийм бүс нутгийн хамтын ажиллагааны байгууллага байгуулсныг Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэж нэрлэж байгаа юм а. Үнэн дээр энэ нэрийн тухай бас хүмүүс одоо янз янзаар тайлбарладаг. Шанхайд байгуулагдсан учраас л одоо Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэж одоо нэрлэгдсэн ийм учир шалтгаантай байгаа юм а. За ингээд Шанхай хамтын ажиллагааны байгууллага одоо ямар учраас байгуулагдсан гэдэг асуулт гарч ирнэ л да. Ингээд Шанхай хамтын ажиллагааны байгууллага албан ёсоор байгуулагдсан 2001 оныг аваад үзэхэд бол тухайн үед энэ ойрхот орнуудын Афганистан гэн одоо Пакистан ингээд энэ бүс нутгуудад бол энэ уламжилт булс аюулгүй асуудал одоо маш их хөндөрч байсан. Өөрөөр хэлбэл одоо терроризм, шашны одоо хит даврах үзэл, тэгвэл энэ хар тамхины 8 гих мэтийн ийм уламжилт бус энэ аюулгүй байдал бол одоо маш их хөндөрч байсан. Ийм нөхцөлд байдал одоо ийм байгууллага одоо зайлшгүй одоо байгуулагдах юм шаардлагатай байсан. Тухайн үед одоо энэ дээр дурдсан улс орнууд хоорондын одоо хөлийн маргаан тэгвэл энэ террорист үзм цохилт өгөх, шашны хит даврах үзэл цохилт өгөх, энэ салан тусгаарлах үзэлтэй цохилт өгөх ийм аюулгүй үүднээс одоо ийм зөвшөлтсөний байгууллага байгууллаад үүнийхээ үндсэн дээр бол одоо хамтын ажиллагааны байгууллага байгуулсан ийм төвхтэй юм аа. Ингээд хамгийн гол нь тухайн үед бол энэ аюулгүй байдлыг одоо хамтаараа зөвшөлтсөж шийдэх ийм одоо огтур нөхцөлтэй байсан юм. За ингээд байгуулагдсанаас аваад одоо өдгөөд хөрч иртэл энэ Шанхай хамтын ажиллагааны байгууллага энэ нэрээс нь ингээд харахад бол гол нь бол хамтын ажиллагааны байгууллага болж одоо хөгжсөн юм а. Хамтын ажиллагаанд дотор эдийн засгийн хамтын ажиллагаа, тэгвэл одоо улс төрийн хамтын ажиллагаа, тэгвэл аюулгүй байдлын хамтын ажиллагаа, тэгвэл соёл хүмүүнлэг, эрүүл мэнд хүрээлэн байгаа орчин гэх мэт одоо бүх талын хамтын ажиллагааг өрнүүлсэн хамтын хөгжлийг одоо эрэлхийлсэн ийм байгууллага болох нь одоо гарцаагүй байгаа юм а. Ингээд эдийн засгийн хувьд бол өдгөө болтол энэ Хятад улс болоод Шанхай хамтын ажиллагааны байгууллага хоорондын импорт экспортын хэмжээ тухайн жилд 17 тэрбум 140 сая Америк доллар байснаас нэмэгдээд 244 тэрбум 850 сая одоо ийм Америк доллар төрч нэмэгдсэн. За зөвхөн 2022 оны эхний улирлын байдлаар харахад бол энэ Хятад улс болоод Шанхай хамтын ажиллагааны байгууллагын энэ орнууд хоорондын импорт экспортын хэмжээ 457 тэрбум 240 сая ийм Америк доллар төрсөн ийм үзүүлэлттэй байгаа юм. За энэ бол эдийн засгийн хамтын ажиллагааны байдал. Тэгвэл одоо аюулгүй хамтын ажиллагааны хувьд бол одоо ямар үр дүнд хүрсэн бэ гэхээр нь бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хит даврах үзэл, террорист үзэл, тэгвэл салан тусгаарлах үзэлтэй тэмцэх ийм одоо конвенцийг байгуулсан.
За Шанхай хамтын ажиллагааны байгууллагын аюулгүй хамтын ажиллагааны байгууллагыг байгуулах юм гэрээ хэлцээр тохиролцсон. За тэгвэл тус бүрдэн жишээлбэл террористтэй тэмцэх конвенц, шашны одоо хэд даврах үзэлтэд тэмцэх конвенц гэх мэт конвенцүүдийг байгуулж одоо түүнийг одоо хэрэгжүүлж өдгөө болтол бие биенийхээ нутаг дэвсгэрт ээлжилээд энэ одоо терроризмтэй тэмцэх, салан тусгаарлах үзэлтэд тэмцэх ийм цэргийн сургуультыг байнга зохион байгуулж бүс нутгийн аюулгүй байдлыг хамгаалахад маш чухал үүрэг гүйцэтгэсэн байдаг юм аа. Одоо эдийн засаг тэгвэл энэ аюулгүй байдлын тэгвэл бусад салбарт аялал жуулчлал, соёл одоо хүмүүнлэгийн салбарт одоо хамтын ажиллагаанууд ус одоо ихээхэн хөгжилтэй болсныг энд тэмдэглэн хэлэх нь зүйтэй байхаа гэж бодож байна. Энэ 22 он гарснаас хойш бол одоо Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэдэг энэ Европ, Азийн их газрын 5.3% эзлэх юм өргөн нутаг дэвсгэр за нийт хүн төрөлхтний хүн амын бараг тал хувийг эзлэх ийм том зар хэмжээтэй байгууллага ямар ч их хандлагатай хөгжиж байгаа бэ гэдэг нь бол маш чухлаар одоо тавигдаж байгаа, хүмүүсийн анхааралд маш их өртөж байгаа юм аа. Ингээд энэ том байгууллага 2022 он гарч энэ цар тахал цааш үргэлжилж Орос Украины дайн эдийн засгийн уналт, инфляцийн өсөлт, цаг уурын өөрчлөлт гэх мэт ийм томоохон одоо маш гүнзгий ийм хатуу он жилийн ийм үед бол Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэдэг харилцан итгэлцэж, харилцан ашигтай байж, эрэгтэгш байж, зөвшөлтсөж, адил бус соёл иргэншлийг харилцан хүндэтгэж, за ингээд хамтран ажиллах, хамтаар хөгжих ийм сайхан гэгэн одоо зорилттой ийм том байгууллага бол улмаас ухалм чухал болж байгааг одоо харуулж байгаа юм. Яагаад гэвэл одоогийн дэлхийн ертөнц Америк тэргүүдэд цөөн хэдэн хөгжингүй улс орнууд ганц талт үзэл хэрэгжүүлж энэ олон тулгуурт одоо дипломат бодлогоос одоо няцаж зөвхөн одоо өөрийнхөө ашиг сонирхлыг үйлчлүүлэхийн тулд одоо хэсэг бүлэг одоо холбоотноо одоо татаж хан хамсгаа татаж бусад одоо өргөн олон хөгжиж байгаа улс орнуудын одоо хөгжлийг боснуулах, улс орнуудын харилцааг хаглан бутаргах ийм одоо хүндхэн цаг мөчид үүрэг ороолно явах тутмаа чухал болж дэлхийн улс түмэнд бол инх тавин хамтын хөгжлийг одоо ахиулах ийм үүрэг нь улмаас улам одоо чухал болж байгааг энэ мөчид тэмдэглэн хэлэх ёстой байхаа гэж бодож байна. За ингээд цаг заваа гаргаж манай нэвтрүүлгийг хүлээн авч утсан та бүхэнд баярлалаа. Энэ өдрийн нэвтрүүлгээ энд хүрээд жаргаж байна.